Зэндэмэн сурга үзүүлж байна. Алт биний зовломорсон сүм өхний жидэн аз жаргалынхын дүлхүүрийг атгаж ирсэн нар нь билээ би. Аз цэцгэрийнх нь үүдийг харж төрсөн хүн билээ би. Эхэл биш ичидээ Энгэр билийн цэцэгсэг Түүгээд нэг очиоо Энгүү ачихтон харюул Чадах биштээ ямар Игшин зуур баярлуулж Залбир юу гэсэн маа Аргатан хүртэл эхэл биш ичидээ Арцар минь цэцэгсэг Түүгээд нэг очоо Агу ачихтэн харюулж Чадах биштээ ямар Агшин зургий залгаж Сүсгэл юу гэсэн маа Дандаа би ямар ичидээ Очиж үнсүүл ихш биштээ Дангаа цэцэгсэн баглаагаа Сэтгэлийн хураад яах юм бэ? Хонго ямар хоёр Эргэх биштээ ээж минь Харин дууны онд хүн шиг явж баярлуулъя да Ашилханд хүртэл эгэл биш ичидээ Амьд цэцгэсэн баглааг Түүгээд нэг очиёо Намайг дүрүүлсэн ачиг нь Хариулж чадах биштээ би Нартай хайсаж гэгээнд нь Байс юу гэсэн ма Дандаа би ямар ичидээ Очиж үнсүүл иш биштээ Дангаан цэцэгсэн баглаагаа Сэтгэлийн хураад яах юм бэ Хонго ямар хоёр Эргэх биштээ ээж минь Харин дууны онд хүн шиг явж баярлуулъя да Биг минь төрүүлсэн ачигтан Хариулж чадах биштээ би Үээн дуугаа мухнасаараа Сонс юу гэсэн Сэтгэсэн баглаага Сэтгэлийн хураад яах юм бэ Хонго ямар хоёр Эргэх биштээ ээж минь Харин дууны онд хүн шиг явж баярлуулъя да Баярлуулъя да Хонго ямар хоёр Эргэх биштээ ээж минь Харин дууны онд хүн шиг явж баярлуулъя да Хүн шиг явж баярлуулъя ээжигээ Миний хувьд одоо ядарч нь ээж нь болдоо Зүгээр ээж Хүн таныгаа өрөө дэлхийг тойрсон чаддаа штэ Миний хувьд одоо даарчлаа Хоёлоо одоо машиндаа сууя